За, hi guys, энэ бичлэгтээ тавтай морил. За, тэгээд chill rank Road to Immortal цувралаа эхлүүлж байна. За, тэгээд одоо ерөнхийдөө бол микрофон чек явж байна. Ер нь микрофоны асуудлаа шийдсэн гэж найдаж байгаа. Тэгээд одоо ямар ч тач микрофон чек хийгээд боломжтой, энэ ер нь гайгүй болох байх гэж найдаж байгаа. За, тэгээд draft pick хийгдсэний дараа уулзацгаая. За, draft pick дууссан. За, ерөнхийдөө бол нэг иймэрхүү. Би сая ихтэй Москов дээр Flicker авах уу, Purify авах уу гэж аймар эргэлзэж байгаа л Flicker л сонгочлоо доо. Гайгүй байхаа. Леслигийн хувьд би уг нь Cloud аймар тоглох дуртай. Тэгээд Supreme оруулна гэж ер нь ярьж байсан. Тэгээд ялч Леслигийн хувьд Cloud жоохон хэцүү байгаа гэдэг лин дээрээ. Тэгэхээр ер нь Москов дээр юм болов уу гэж бодсон. Гэхдээ бас early дээр Леслиг бол барахгүй. За, харж байгаа л нэг юу байна да. Аа, yes. <laughs> Саяны яг пассив нариллахыг хүлээж илаа би. Пассив арилгаад байвал болж байна даа. Миний л да. Яа, ямар муухай юм болчихвоо. Катапультын бараг өгөхгүй юм шүү дээ. Катапультын унаа унтаач унаач дахиад нэг, за гоё. Аа, энэ хоёрыг холбочихгүй юу? Яа. Аа, юу ичвэ? Ямар муухай юм болчихвоо. За, үхчихвээ дээ гол нь одоо. Муухай алдаа гаргалаа тэгээд. За, голдынхаа юуг миний нэг аваад. Йоо. Цаашаа. Эй, катапульт. За, одоо ч арай орж ирэхгүй л. Өө, намайг бүр дарамталж байна. Йоо. Өө, би уг нь сая Night Man-ыг харъя гэж бодож байсан. Би бараг өөр миньоноо аймар алдсан да. Зөрүүд. Гэхдээ гайгүй юм бол гай. За, би бараг харьдаг байж тээ гэж. Тэр. Цаашаа гараа. Эй. Аа, харин катапульт. За. За, харьдаг байж тээ. Леслиг сая уг нь унагаачихсан бол бүр гоё болох байлаа да. Одоо энэ Лесли аймар дарамтлаа тунна. Хэцүү. За, алчих юм шүү дээ. Ее. За, сугарсан. Баярлалаа. Тэгэхээр аймар сугарлаа. Тэрий тийм монохгүй л тэгээ ёо. Тийм монохгүй юу те би бүр. Үгүй үхэхгүй юу тэр Лесли. Ёо, би үхцээ. Ёо, үхэхгүй ч юм. Цаашаа. Амьдрна гэж байх уу? Байж байгаа юм шүү. Би нэгэ хадгалдаг байжээ. Ямар аймар шидээд байна. Ямар муухай тоглоод байна. Сэйвлэхгүй бол бүр аймар сугараад биш. Лесли одоо голдороо надаас талийж гинэ өсч үгүй юу вэ? Аа, нээрээ нэг early дээр хэдэн миний авч чадаагүй те. За.. За, одоо ингээл эхэлж байгаа юм даа, Лесли. Лесли, Лесли. Өө. За, яах вэ? Тэр би бүр Леслийг бүр хоёр удаа алах боломж алдлаа. Орох шаардлага байна уу? Байхгүй мэнэ. Яах вэ? Одоо намайг отоолууж байгаа. Гайгүй тийм. Гайгүй байна. За. Леслийг яах вэ? Цаашаа. Тэр миний урд орж ихгүй. Йоо ёо ёо. Ямар хэцүү бэ? Аа. Сугарч гүйцэж байна даа. Хоёр удаа алах боломжоо алдсан хүмүүс. Одоо хүн аймар рекалж байхад нултаараа оноод алаад гэдэг үлгэр байхгүй болох та. Одоо орой харьцсан дөө. Аа я 0 3 1 марксмен өнөө ямар муу үзүүлэлт вэ? Хаябуса тэнцээ соло уу? Оо, nice. Уг нь орж хүчлэмээр л байна шүү дээ. Яа. Нөө бүр миньон алдаа. Амьдрал хэцүү байна даа. Хүү, Шанкчи юу лээ? Шанкчиг нэг бүр киноны нэр хэлээд эхэллээ. Чанги тэнд юу хийж явах вэ? За, энэ ч вар болох гээд байна уу даа. Оо. Цаашаа. Ай. Би бүр үнэхээр сугалж байна дөө яана. Бүшилж л хөгжье дөө. Одоо нэг вар заарж байхгүй нэг ер нь нэг амьд гэдгээ ч мэдэгдэхгүй явж ий. Булаа нэг жоох уу? 3 2 1. За, байсангүй. Одоо ч намайг бараг энэ өвсөнд нэг юм очивол очиж байна даа. Flicker гэхдээ ямар аймар хэрэггүй дараад наа вэ? Энийг хүн аймар ирээ шийтгээд өгөх юм байна байх уу манайхаас? Йоо ёо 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 ёо. Йой. Ямар хөө delete орчт. Ээ, манай хүн тийчээ бүр 3-ын дунд ороодохлоо. За гоё. Гоё аймар. Гоё вар авчлаа. Гэхдээ бүшлүүл шангичээ тэрүүл. Аа, шангичээ гэдэг юм ямар хэцүү бэ. Чангээ дэрүүл ирэх юм даа. Байхгүй мэн дөө. Тэс ярилахгүй. За. Одоо мэдээ авчид бүр гоё л болчихно даа. За. Хөгжөөд эхэлсэн шүү. Тринитиг авчид бүр гоё болоод эхэлнэ. Оо, янз юм. Манай өгчихгүй л үү дээ. За. За, бүр jungle маань бүр carry юм даа. Өө биш. Өө, ямар хэцүү бэ. Мэддийнх нь уг нь хоёр дахь tower ыг унаачвал болох гэдэг. Mid ийнхэн миний нэг авдаг буруу ч юм уу. За, өнгөрсөн өнгөрсөн. Одоо л mid дээр хамгаалчихсан л та. Лорд авах юм нэр. Йой. Намайг харсангүй юу, албаар тийшээ оров. Стан чи. Nice nice. Гоё доо. Гоё доо. Ой. Аа. За би дахиж flicker ээ дарахгүй. Юу хоёр би ер нь Леслигээс жоохон Леслитэй жоохон орооцолмооргүй л биш. Леслигээс болж үхээд байгаа даа. Лорд авъя дөө нэр. Тэгэнгүүт вардах гэдэг юм. Тэнгүүт вараа авчаад юм. Гоё гоё. Аймар базуулах үе дээ. Би яагаад ер нь түлхдэг дараа яваад байгаа юм бол? За, лорд авъя. Дээшээ очиод зэрэгээ авъя да. 7 assist тавьчих би юу. За манай Руби авчихгүй юу те? За би өөрөө авъя дөө. Яасан лордтойгоо зэрэгцүүлэх гэж байгаа юм уу? Авах гээд байна уу, болох гээд байна надад. За би өөрөө авчих. Лорд нь зэрэгцээ зэрэгцээ байгаа юм гэсэн чинь. Overlord mid дээр үлээ. Яа, Руби чи унчуу да. Өө. Би хүн ямарсан станц маань гэж явах уу? Энийн өрөөнд дотор. Би юу яагаад энэ дотоод. Яа, манайхан тийч вараа аваад байна уу, алдаад байна уу? Base lock лоо дуусгана гэж байхгүй л та тий. Байхгүй л дээ. Хэцүү л дээ. Оо ёо ямар юм бэ? Оо, тоглолтын эхний kill авчлаа. Аа за сугарсан ч гэсэн тэгээд багтаа жирүүлчлээ дээ. За nice nice. Бүтэн жирүүлчлээ дээ. Jungler маань бараг MVP юу? From MVP юм болов уу? Ер нь надаас бусад нь л тийг тоглолоо дөө. Би бараг бронзоос илүү рүү. Ер нь сул нилээн сул тоглолт. Ганцаараа silver байгаа байхгүй. Яалч муу тоглосон муу тоглосон. Ром бүр алсан юм биш те. Бүр 21 assist хийсэн юм уу? Пүү, манай jungle бүр 13 kill тэй нэг ч үгүй. Зөө нэг үхсэн 13 assist. Зөө. Чирүүллээ. Ингээд хоёр хожигдсны эцэст нэг хожив. За тэгээд энэ өрөөд бичлэг маань дууслаа. Таалагдсан бол like дарж, like subscribe дараад like дарж дэмжээрэй. Дараагийн бичлэг хүртэл баяртай.